Амжилтын түлхүүр. Тэр өдөр Алиса охины хувьд яг шийдэхээр тийм нэгэн явдал болжээ. Хичээлээ тараад өдөр бүр хажуугаар нь өнгөрдөг цэцэрлэгт гутаа орё гэж бодож. Гунигтай сэтгэл нь тавгүй байлаа. Сүүлийн үед хичээлдээ нэлээд муудсан байв. Үргэлж базаахгүй дүн авч байлаа. Чиндээ юу болж байгааг анзаарах сөхөөгүй. Бодлогошрон явсаар урт сандлын өнцөгцөв. Суусныхаа дараа нөгөө буланд нь өөрийнх нь үеийн нэг охин сууж байгааг анзаарчээ. Тэр охин сургуулийн дүрм тавцастай, гартай ном барьсан байлаа. Алиса энэ охин бас муудан авсан болохоор гэртээ оролгүй ном уншихаар энд сууж байгаа юм байна гэж бодов. Охноос юу ч асуусангүй. Эргэн бодлогошорч эхлэв. Өөрийгөө бас ангийнхаа Джессиг бодон харьцуулж эхлэв. Өнгөрсөн жил аав ээжийнх нь авч өгсөн бичгийн ширээн үнэхээр хэрэглэхэд урамтай байгааг Джессика их л сайрхаж ярьдаг байлаа. Бас хуваарай багш хөлсөлж хичээлээ заалгадаг байж. Надад ийм сайхан боломж байсан бол би ч гэсэн онд сурах байсан гэж Алиса бодов. Гэтэл тэднийг хоёрхан өрөө байранд амьдардаг учраас Алиса дүү нартайгаа нэг өрөөнд байдаг байлаа. Аав ээж нь бага ангиасаа сургуулиасаа гарсан тул хичээлд нь тус болж чаддаггүй гэд Джессикатай харьцуулахад олон хүндрэл байлаа. Алиса энэ бодлоосоо салахын тулд хажуудах охинтойгоо яриа өдөж эхлэв. Сайн уу? Чи юу уншиж байгаа юм бэ? Охин уншиж байгаа номныхон талаар болон хэддүгээр ангид сурдаг. Бас ирээдүйд ямар ч мэрэгжилтэй болохыг хүсэж байгаагаа хүртэл Алисад ярьж өгчээ. Ингэж ярьж байхдаа охины царай гэрэлтэж байв. Тэр охин сургуулийнхаа хамгийн онцорлагтай оюутан гэдэг нь тодорхой байлаа. Тэр охин өнгөрсөн жил сургууль завсардсанаа. Бас хэцүү байгаагаа. Гэхдээ л энэ жил шалгалтаа сайн өгч анги дэвших хэрэгтэй байгаагаа хэлв. Алиса гайхан яагаад сургууль завсардсныг нь асуух гэтэл тэндээс нэг эмэгтэй дугуйтай сандал төрөн гарч иржээ. Алив, миний охин, ээж нь дугуйг нь засвалчихлаа. Одоо хичээлдээ явж болно. Тэгж хэлээд охиныг өргөн дугуйтай сандалн дээр нь эвтэйхэн суулгав. Алиса охин юу хэлэхээ мэдэхгүй димээл баяртай гэж хэлээд үлджээ. Охин ч нэмсэглэн баяртай гэж гараад аллаа. Алиса хэсэгтээ хөдлөгч үгүй баахан суув. Өдрийн туршид авсан мууд өнгээ түүнийхээ бурууг амьдралын нөхцөл энтэр гэсэн шалтгаануудад тохож бодсон байлаа. Гэтэл түүний дэргэд огт явж чаддаггүй ч тэр охин огтгонж гутарсан янзгүй ирээдүгээ төлөвлөн суудаг. Алиса өөрөөсөө маш их хичээн генет бусан гэрийн зүг хурдан алхаж эхэлв. Гэртээ ороод саяын болсон явдлыг ээжтэй яриа. Өрөөндөө орж хичээлээ хийж эхлэв. Одоо харин Алиса амжилтын түлхүүр бол хүн өөрөө гэдгийг ухаарсан байлаа.